1 2 3 и хай. Өглөөний 8 цаг. Тоглолтуудын халаалт эхэлж байна. Ой ой. Өнөөдөр ямар өдөр билээ? Өнөөдөр бол спортын тэмцээн. За их аймар баяртай байна. Анх удаа ингээд саланд орж үзэж байна. Бүр салан тэмцээн байхаа анх удаа ингээд жин тамирын зааланд нэг орж үзэж байна. Гоё байна. За, сайн байцгаана уу? За, энэ бол манай группийн 7 дахь спортын наадам. Спорт бол гайхамшиг, хайр хүндлэл. Тэгээд гоё эвтэй тоглоорой. Тамирчиддаа ажлын амжилт хүсье. Ялсан тэгэр нь бооцооны мөнгөө сайхан яагаарай. Баярлалаа. За, тэгээд бүгдээрээ хан. А яа гинтэй. Та юунд орох юм? Сагсанд орно. Гэхдээ би волейболд бас багийнхаа амыг дааж байгаа. Тэгээ юу манай баг бол зүгээр гоё тоглоно. Би бол хэрүүл бүх юмыг даа. Гоё тэмцээн шүү. Гоё шүү. Харин манай баг аймар гоё. Бас level бүр. CD зооны эхний тоглолтон дээр тэргийн жолооч маань тоглож байгаа учраас туурын жолооч Хэдэн оноо авна гэж бодож байна? Ер нь бүгд хөлбөмбөг бодож байгаа ер нь. Ингээд явъя. 20 оноо авъя. Нэг тоглолтод 20 20 20 гэж явчихна. Чод 20 оноо аваад явчихна. Тэгээ нийт хэдий? Нийт за чи миний тоглолт. За нийт 130 хавьцаа оноо юм уу? Оо, за за. За за. За, 10 оноо л гэж та. Тэгээд чадсан хэрээр авна даа. 30 гаруй л оноо авах та. Би багтаа сайхан баяр баясгалан л авчраа байж байдаг боллоо. Дөрвөн мөр оноо авч. Тэг тэг. Би зүгээр бүүзэл гайхах. Би одоо тойрж алхаж байгаа л алга. Оч тэгээд багийнхан ч онцох гээд байгаа шүү дээ. Хоёроо. Манай багийн туяа дээр чи хожигдно гэдэг ш. Тэр үү? Энийг өөр нь багаас хасч үлээ. Гарын үсэг зурж байгаа хасч л дээ. Би орчих уу? Чи орчих уу? Манай цэг аав гэнэ үү? Манай цэг аав дүрээр орж ирэх юм уу? Бодож бодож. Тэр үгээр чи нүдэж авах юм. За нэг 8 8 авах байгаа. Сагсан дээр 12 оноо авна. 6 л оноо. Хэдийг авах уу? Манай 130 авсан сая. Тийм үү? 20 оноо л авчих юм уу? 100 оноо авах уу? 2 оноо. Нийтдээ юу? Нийтдээ. Би яагаад волейболд орж байгаа ч мэдэхгүй. Сагсан дээр. Сагсан дээр 40 оноо. Өмнөх 35-ийнхаа оноог эвдэнэ гэж бодсон. Наадтай оноо гэж Би зүгээр л бөмбөг авч өгдөг хүн. 3 2 1 1. Одоо ганцаарчсан төрөлхөөс эхэлж байна. Тийм ээ. Та юу? Та юу? За, одоо энэ тэгэхээр юу яаж байна? Волейболын хамгийн сүүлийн тоглолт явагдаж байна. Зооны тоглолт 12 дахь тоглолт явагдаж байна. Тэгээд тэгэнгүүтээ одоо энэ дээр хоёр давхарт нь болонгуутаа өмнө жил болохоор бол бас тэ шатрын тусдаа ингээд тоглолт чимээгүй орчин бас үүсгэж байгаа. Бас би бас таатай байна. Тэгээ энэ дээр шатар дартс теннисийнхэн бол хоёр тусдаа өрөөнд явагдаж байна. Амжилт. The next day. За, ингээ өглөө болсон. Шагнал гардуулах ёслол болох ч байна. Манай хоёр нь гайгүй бас тийш явж байгаа гэж бодож байна. Сэтгэл Бэчи. Аав гэсэн анаанаас энийг ав. Заавал холбогдоорой. Нэг бид ассистентийг хятадаар дамжуулсан. Хайр байхгүй за. Ирэх жил хайр байх. Өөрсдийн хувцсаас маш их хоцорсон байгаа учраас Юунаас? өөр өөрсдийн цөм мэт хувцсуудаа аваад бүгдээрээ талбайг чөлөөлж өгөөрэй гэж. Тэр аав гэсэн анаанаас энийг ав. Тэсэн дээр бас зөрөө чинь таа. Дараа жил чи өөр ав. Харин хэдэн оноо авсан өнөөдөр? Юу? Волейбол дээр 30 удаа авсан шүү. Бараг 40 30 хавьцаа авсан. Аа. Хэдэн оноо авсан? Би юу шүү дээ. Сагсан дээр Сагсан дээр би нэгхэн тоглолт хийсэн. Тийм. Йоо, нугалааны тоглолтон дээр хүрч амжаагүй. Тэгээд гэхдээ нэг тоглолтондоо би 11 оноо авсан. Тийм. Волейбол яасан. Волейбол яасан. Волейбол уу? Волейбол би ер нь бол би боссон шүү дээ. Би нэг ойролцоогоор нэг 30 30 авсан юм. Аа за. Тэгээд За. Та сайн дэмжсэн тий. Аа. Хаал аль чадхаараа л дэмжлээ тий. Юу ярьж байгаа? Сагсан дээр намайг яаж тоглосон гэж бодож байна. Хэдэн оноо авсан та? За ууш. Аа, би нөгөө нэг оноо авахаас илүүтэйгээр багаа тоглуулах тал дээр ажилладаг хүн л дээ. За. Ассиста тоож үзсэнгүй. Аа яа. За. Ер нь тэгээд дүү нар маань бусад маань хараад ойлгосон байх. Бөмбөггүй тоглолт яаж хийж болдгийг. За. Та тэр хэдэн оноо авсан? Бараг 20. За. Давсан уу? Манай хүн гол Давсан тий. 30 гэдгийг сайн. Тэгээд 30 20 оноо авах гэдэг бол бас дээ нэг өндөр ур чадвартай гэсэн үг шүү. Тий. 10 оноо авна гэсэн тий. Тэгэхээр 20-оос их авсан. За. Ямар ч байсан эхний хоёр тоглолтон дээр л 15 байсан. За. Сака хэдэн оноо авсан? Оо би юу Тэгэхээр 20 30 оноо манад авсан байна. Ундарсаа хэдэн оноо авсан? За нүрээ дарж байгаа дэлчихээ. Би яг өндөө оноо аваагүй. Төлөө хэдэн оноо авсан? Мэдэхгүй байна. Зүгээр ямар Чи хэдийг авна гэж хэлсэн? Би хоёрыг авна. 20. Тэр 20 20 дугаараар авчлаа. Тэгсэн бол би болчих юм аа. Хэдэн оноо авсан? Чадхаараа авна гэсэн тэгээд авлаа. Чадхаараа л авдаг. За амжилттай дуслаа. Өмнө жил бас л 7 гээл дууссан. Одоо хэд болчихлоо? 8. Аяа, нүдэн цаг хоцорсон шүү дээ.